Уулын оргилд байгаа хүмүүс рүү уулын дэлээс орилоод сонсдоггүйг би ойлгосон. Яагаад бид эхлүүлж болохгүй гэж. Яагаад бид өөрчилж болохгүй гэж. Зөвийг үлгэрлэж зоригтой байх нь лидерийн эрхэмлэдэг зарчим.